хүртэл хариуцлагын талаар бас нилээ шүүмжлэл дагуулж байгаа энэ цаг үед бас төрийн албан хаагчдын ёс зүйн хуулийн төсөл орж ирж байгаа нь бол нилээ ач холбогдолтой. Тийм учраас бас дэмжиж байгаамаа. За олон хууль дүрмийн төрийн албан хаагчдын бас ёс зүйн талаар орсон байдаг. Гэхдээ энийг бас нэгдүгээр байдлаар энэ суур зохицуултуудыг тусгасан хуулийн төсөл орж ирж одоо босруулагдсан орж ирж байгаа нь бол сайшаалтай. За эндээс бас нэг тодруулах зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ ер нь хууль батлагдсанаар тогтвортой, хариуцлагатай, ёс зүйтэй төрийн алба төлөвшөж төрийн албанд итгэх иргэдийн итгэл нэмэгдэнэ гэсэн байна. Ер нь бол энэ төрийн албанд итгэх иргэдийн энэ итгэл бол одоо ёс зүй хариуцлага алдсан албан тушаалтанд хариуцлага ялгууртай бас тогтоодог. А зарим зөрчил хэрэг тодорхойгүй замхардаг учраас би бол итгэл буурч байгаа гэж харж байгаа. За ёс зүйн хариуцлагын зөрчил гаргасан төрийн албан хаагч аливаа нөлөөл бусад зүйлээс хамаарахгүйгээр энэ хуулийн төслийн дагуу хариуцлага хүлээх ийм тогтолцоог одоо бүрдүүлж чадсан уу гэсэн ийм ихний асуулт байна. За дараагийн асуулт бол энэ төслийн 4-ийн 3-т төрийн тодорхой чигүүргийг гэрээний үндсэн дээр хэрэгжүүлж байгаа төрийн бас байгууллагын удирдах албан тушаалтанд тавигдах ёс зүйн хэм хэмжээ гомдол гаргах хянан шийдвэрлэх асуудлыг гэрээнд тусган зохицуулна гэж орж ирсэн байна. Тэгэхээр энэ төрийн байгууллага зөвхөн одоо төрийн бас байгууллагын удирдах ажилтан гэлтгүй одоо иргэнтэй бас ингээд гэрээ хийж ажил гүйцэтгэдэг. Тэгэхээр энэ иргэнтэй хийж байгаа гэрээнд түүний мөрдөх ёс зүйн одоо хэм хэмжээний талаар бас тусгагдсан байгаа юу. За зарим асуултууд давхарсан учраас одоо энэ хоёр асуултыг асууя. За нөгөө талаар бас энэ төрийн албан хаагчийн ёс зүйн зөрчлийн талаар ёс зүйн хороо ёс зүйн зөвлөлд гомдол мэдээлэл гаргасан тохиолдол хянан шийдвэрлэх үү? Одоо ёс зүйн зөрчил гаргасан тохиолдлын гомдол мэдээлэл гаргаагүй бол яах вэ? Энэ асуудлыг яаж зохицуулахаар орж ирсэн байгаа вэ? Баярлалаа. Заахаар л. За төрийн албаны зөвлөл амар төгс 95 төрийн албаны зөвлөлийн гишүүн. За гишүүний асуултанд хариулъя. Яг ёс зүйн асуудлаар гаргаж байгаа зөрчлийн ялгамжийг тогтооход энэ ялгамжтай тогтоосон гаргаж байгаа зөрчилд нь ноогдох хариуцлагыг тухайн одоо шат болгонд нь тооцдог. Эргээгээд энэ тооцсон хариуцлага тооцсон тухай мэдээллийг ил тод мэдээлэх ингэснээрээ одоо дараа дараагийн зөрчлөөс урчлан сэргийлэх мөн одоо ижил тэгш үйлчилж одоо хариуцлага тооцогддог байдал илүү сайжирна гэдэг энэ агуулгаар бол хариуцлага тооцох механизм гомдол маргаан хянан шийдвэрлэх процессыуд бол одоогийн төсөл тусгагдсан байгаа. Тэгэхээр энэ одоо хууль батлагдсанаар бидний хүлээж байгаа үр дүн нь ёс зүйн хэм хэмжээг илүү наривчлан зааж өгөөд энэ хэм хэмжээг мөрдөж ажиллаагүйгээс болж одоо гарч байгаа үр дагаврыг багасгах, сөрөг үр дагаврыг бууруулах, тэдгээр тооцсон хариуцлагыг ил тод байлгах ийм одоо үр дүн бид нар хүлээж байна. За 4-ийн 3-т заасан төрийн одоо чигүүргийг хэрэгжүүлж байгаа төр аж ахуй нэгж хуулийн этгээдэд энэ бол нэгэн ижил үйлчлэхээр одоо хүрээг нь тодорхойлж өг одоо зөвцөлд орхох. Ягаад гэвэл энэ маань одоо төрийн нэрийн өмнөөс төрийн одоо үйлчлэгээ болон зарим чиг үүргийг хэрэгжүүлэх одоо эрхээ аваад эргээгээд энэ маань бол төрийн албан хаагчдтай ижил одоо ажил үүргийг хариуцлагыг хүлээж одоо ажиллах төрийн одоо төсөв зарцуулагдах юм боломж болцоо бүрдүүлж байгаа. За ёс зүйн зөвлөлүүд мөн харьяаллыг бол илүү тодорхой болгож ямар асуудлыг аль хороо болон зөвлөл дээр шийдвэрлэх вэ гэдгийг бол тогтоож оруулах юм зөвцөлтүүдийг тусгасан. Хэрвээ энэ ёс зүйн зөвлөл хороогоор шийдвэрлэгдэх асуудлууд нь зөвхөн төрийн албан хаагч биш бас иргэдээс одоо гаргаж байгаа гомдол санал маргаан мөн тодорхой асуудлуудыг авч хилцэх юм болцоотой болсон байгаа. 13-ийн 3 дахь одоо залт дээр харьяаллыг мөн илүү тодтогч өсөө гэж ингэж үзэж байна. Тэгээд залуучдын ажил дээр болж байгаа. За одоо цэндийн сандрагч хэрэгш бас л